Монгол улсад банкны тогтолцоо усаж бүтсэний 100 жилийн ойд зориул. 1924 оны 6 сарын 2-нд Монгол Зөвлөлт Холбоот улсын хувь нийлүүлсэн хөрөнгөөр Монголын худалдаа аж үйлдвэрийн банк байгуулагдж, Монгол банкны суурь тавигдсан түүхтэй. Анх үүсгэн байгуулагдсан цагаас мөнгөний шинжилгээлт хийж, Монголын үндэсний мөнгөн тэмдэгтээ төвөргийг гүйлгэнд гаргасан томоохон ажлуудын нэг байсан ба, тухайн үеийн Монгол банк нь хувийн аж ахуйд зээл олгох гэхмэт одоогийн арилжааны банкуудын үүргийг нийгэмд давхар гүйцэтгэж байлаа. Улмаар Зөвлөлт Холбоот улс Монгол банкд оруулсан өөрийн хувь хөрөнгө хувьцааг 1954 онд Монголын талд шилжүүлэн өгснөөр Монгол банк бүгд найрамдах Монгол Ард улсын улсын банк болон цөкөм байгуулагджээ. 1991 онд банкны тухай хууль батлагдсанаар Монгол улсад хоёр шатлалт банкны тогтолцооны хөрс суурь тавигдсан түүхтэй. Хас банк нь 2001 оны 12 дугаар сарын 27-ны өдөр банкны лицензээ гардаа авсан бөгөөд Монгол банкны 100 жилийн ой 23 жилийн түүхийг хамтдаа бичлцээд байна. Эрдэнт хүмүү их дэлхий эрүүл ашиг гэсэн 3 тулгуур зарчмаа эрхэм зорилго болгон үйл ажиллагаагаа доктортой явуулж Монгол улсын топ топон банкны нэг, улсын хэмжээнд 1 сая гаруй харилцагчтай том банкны нэг болон өргөжөөд байна. Хас банкны Баян Онгор салбар нь 2002 оны 6 дугаар сарын 29-ний өдөр анх үүсгэн байгуулагдсан бөгөөд харилцагч иргэд аж ахуйн нэгжүүдэд банкны үйлчлэгийг түргэн шуурхай хүртээмжтэйгээр хүргэж банкны салбарын түүхэн хуудсыг нэмсээр байна. За, миний би 2004 онд Баян Онгор аймгийн хас банкны салбарт ажилд орж байсан. Өдгөө 20 дахь жилдээ ажиллаад явж байна. За, тэр үед манай банк байгуулагдаад 3 жил болж байсан ба бичил санхүүгийн зах зээл рүү нэлээд төлхөө орж байсан. Бичил бизнес эрхлэгчдийн үйл ажиллагаанд тохирсон зээлийн бүтээгдэхүүнүүд гаргаж байсан. А үүнээс дурдвал 500 мянган төгрөг хүртэл гарааны зээл, 1 сая төгрөг хүртэл өсөлтийн зээл, 1 саяас дээш дүнтэй хөгжлийн зээл гэж явдаг байлаа. Эргээд харахад бизнес эрхлэгчт маань 500 мянган төгрөгийн зээл авдаг байсан хүн өнөөдөр 50 саяын зээл авж байна. А сая төгрөгнөөс дээш дүнтэй зээл авдаг байсан бизнес эрхлэгчт маань 50 сая түүнээс дээш дүнтэй хэдэн зуун саяар нь зээл авч бизнес үйл ажиллагааны өргөжин тэлсэн байна. За, миний хас банктай холбогдсон түүх маань болохоор оюутан байхдаа дадлага хас банкнд хийжсэн. Дадлага хийх хугацаанд маань банкны маань эрхэм зорилго, алсын хараг, компани засаглал болон ажлын уур амьсгал их таалагдчихсан. Үүнээс үүдэлт би ер нь бол хас банкнд орж ажиллахыг хүсэжсэн. Банкнда дасралтгүй 14 дахь жилдээ ажиллаж байна. Энэ хугацаанд өөрийгөө хөгжүүлэн Монгол улсын мэрэгсэн нөхцөл бодож болсон байна. Хас банкныхаа нэгэн эдис болон ажиллаж байгаагаараа бахархаж байна. За, би анх 8 настай байхдаа банкар үйлчлүүл, автоха хамт хас банкн дээр ирээд 90 саятай халамж нийлгэж байсан. За, тухайн үед миний банкар үйлчлүүлсэн сэтгэл маш гоё халуун талаа өөр амьсгалыг надад мэдрүүлж байсан учраас би тэр цагаас ер нь банкны ажилт болох гэсэн зорилготой болсон. За, тэгээд зорилгоо дагуу сураад төгсөөд одоо ингээд банкнда мөрөөдөл хондог ажиллаж байгаадаа маш их баяртай байна. За, 2014 оны Баян Онгор аймгийн Бөлөөлийн авах шалгуулах тэмцээнд хас банкны анх нартайгаа анх Бөлөөлийн тэмцээнд орж авраг авч ирсэн. Тэр тэмцээнд орохдоо хас банкны анх нараас багаар ажиллах, ер нь баг хамт олон ямар үедээ уур амьсгал нь ямар үедээ гэдэг үлгэр жишээ авч үзсэн. За, тэр цагаас эхлэн хас банкнд ажиллах хүсэлтэй мэдлэгтэй болсон. За, тэгээ хас банк нь болохоор Өлөөлийн спорт, ер нь сагсны спорт, бүх төрлийн спортыг төлхөө дэмжсээр ирсэн. За, ингээд хаскафта бид нэр явахаар бэлтгэлдээ гарсан байна. Монгол улсад банкны тогтолцоо усаж бүтсэний 100 жилийн ойд зориулв.